Хамгийн бүртгэлийн газрууд өнөөдрөөс цахим гадаад паспорт холгож эхэллээ. Хуудас бүртээ Монгол улсыг сурталчилсан агуулга бүхий зурагтай нийт 48 хуудас бүхий байхаар загварчилжээ. Өндөр нууцлал бүхий чиптэй учраас хилээр гарч орох болгондоо штампд аруулах шаардлагагүй юм байна. E-паспорт нь энгийн паспорт дээр байдаг паспортын дугаар, нэр, овог, төрсөн он, сар, өдөр, үндэс угсааны талаарх мэдээллийг багтаасан цахим гадаад паспорт юм. Энгийн паспортоос ялгаатай нь бичил чиптэй. Энэ чипт хурууныхээ зураг, гарын үсэг зэрэг мэдээллүүд хадгалагдсан байдаг. Цахим гадаад паспорт зөвхөн тусгай зориулалтын төхөөрөмжөд уншигдана. Та хилийн шалганаар нэвтрэхдээ хилээр орсон гарсан тамга даруулалгүйгээр тусгай төхөөрөмжөд уншуулж, богино хугацаанд хилээр нэвтрэх боломжтой юм. За, энэ сарын 1-ээс үндэсний энгийн цахим гадаад паспортын захиалга эхэлсэн бол өнөөдрөөс иргэдэд очиж байна. Агаарын тээврийн хамгийн том боод болох Чингисхан нисэн усны буудлууд төр e-gate-ууд нэвтрч эхэлнэ. Ингэснээр 6 сарын 1-ээс эхэлж Монгол улсын иргэд гадаадд болон гадаадд зорчихлон гадаадаас эх орондоо ирэхдээ энэ хүн өнөөдөр олгогдчихоо цахим паспортаар хилийн шалган нэвтрүүлэх боломжтой ямар нэгэн одоо хүнтэй харьцалгүйгээр шууд скандуулаад уншуулаад Монгол улсын хилээр нэвтрэх энэ боломж нэгдэж байгаа. За, бид нар сүүлийн 3 жилийн хугацаанд яг энэ цахим гадаад одоо болох талаар нэлээд бас хичээж ажилласны үр дүн өнөөдөр гарж ийна гэж харж байгаа. Яагаад гэвэл энэ бичүү баримтыг олон улсад дэлхийд даяар ерөөсөө чанартай найдвартай байх энэ стандартыг хангах талаар маш их зөвлөмжүүд олон улс төр гарч идэг юм байна. Өнөөдөр орон даяар улсын бүртгэлийн байгууллагууд нэгэн зэрэг цахим гадаад паспортыг иргэдтэй олгож эхэллээ. Энэ гадаад паспорт шинжилгэгдснээрээ одоо энэ олон улсын нисэх буудлуудаар иммиграцлэр нэвтрэх чадвар нэмэгдэж байгаа гэж ойлгож бол бүх иргэдийн мэдээлэл одоо бас нэгдсэн байдлаар орж гарч байгаа. За, улаан паспорт маань хоёр одоо янзаар хэвлэгдэж байгаа. Чиптэй чип гэсэн ийм байдлаар одоо хэвлэгдэж гарсан байгаа. Монгол улсын үндэсний энгийн гадаад паспорт маань бол за өмнөх паспортаас авал нэгдүгээр нь нууцлалын төвчнөрөө одоо ялгардаг. За, нууцлалын төвчн бол одоо үндсэндээ олон улсын стандарт нийцсэн одоо нууцлалтай байгаа. За, хоёрдугаад бол яаж нэхэр бол үндсэндээ хэлбэр хийц одоо дизайн тийм ээ. Одоо агуулмжаараа бол бас их онцлогтой байгаа. Одоо Монгол улсынхаа төр төс түүхэн уламжлал үе соёлыг харуулсан. Одоо ийм үндсээ одоо үндсний энгийн паспорт болж чадсан. За, мөн бол яаж нэгэ гэхээр бол нөгөө хэл нэвтрэх буюу нөгөө шалган нэвтрүүлэхээр бол одоо хөнгөвчлөх, иргэдэд мэд төрүн шүрхэ хөтөмжтэй одоо нэвтрэх боломж нь бол өссөн байгаа. За, мөн бол одоо олон улсын ЭКО буюу олон улсын 90 гаруй байгууллага нэгдсэн байдаг. За, энэ байгууллагууд нэгдсэн одоо олон улсын стандарт нийцсэн юм паспорт болж чадсан байгаа. За, өнөөдөр олон улсаас хүлээн зөвшөөрөгдсөн цахим гадаад паспортаа хүлээж авч байгаа сонгон нарийн дүүргийн анхны иргэн болж байгаа да. Маш их баяртай байна. Гадаад улсад 90-с дээш хоног зорчих буюу оршин суух тохиолдолд тухайн улсад суугаа Монгол улсын төлбөрийн төлөөлөгчийн газарт эсвэл гадаад харилцааныхаа яамнда одоо цахимаар бүртгүүлэх үүрэгтэй. Тэгээ нэг ахаар нөгөө сонголт хийлгэхгүй шууд цахимаараа үстэй ийм онцлогтой. Иргэд үндэсний энгийн цахим гадаад паспорт болон үндэсний энгийн гадаад паспортын аль нэгийг өөрийн сонголтоор захиалах боломжтой. Үндэсний энгийн цахим гадаад паспорт үн 82,500 төгрөг бол энгийн гадаад паспорт 40,000 төгрөгийн үнэтэй.